Орон мэдийн үүргийн эрх эмзэгчтэй 7 оны голлох үйл явдлыг тоймлох үүрэгтэй дефакто тайм нэвтрүүлэг эхэлж байна. Сэдвүүдэд зах зээлийн шинжилгээ мөхтөл хүрсэн. Танд орон мэдийн үүргээ. Орон мэдийн үүргээ. За ингээд өнөөдрийнхөө сэдвүүдэд танилцгаая. Америк сэдвүүд хэмжээний улстай Монгол улс зохион байгуулсан маш их гарлаа. Айлхлаа тэмцэх газраас Токозил компани уйдлогоо төсөлт холбоотой санхүүгийн мэдээлэл гаргаж шаардлага өргүүлээ. Татварын шинжилсэн хуулийн төслийг танилцуулах хэлцүүлэг зохион байгуулагдлаа. Энэ үед 700 гаруй тоотлохоо мал хорогджээ. За ингээд өнөөдрийнх эхний сэдвийн талаар ярилцгаая. За Монгол улс энэ зүгээс ялангуяа ерөнхийлөгчийн тамгын газрын дарга юуны Америк нэгдсэн улсын элчин сайдын яамны үүрэг гүйцэтгэгч элчин сайдын үүрэг гүйцэтгэгчийг уулзаад авч уулзаад Монгол улс бол Америк нэгдсэн улс бүгд найрамдах ардчилсан солонгос улсуудын хоорондын одоо энэ уулзалтыг зохион байгуулах газар байж болох юмаа гэдэг ийм шаардлага саналыг бол хөргүүлсэн байлээ. Тэгээд энэ уулзалтыг ер нь бол Монгол улсад яагаад зохион байгуулах зөв юм бэ гэдэг талаарч бас одоо судлаач нар өөрсдийн байр сууриа илэрхийлсэн байлээ. Энийг та юу гэж бодож байна? Энэ ер нь хэр ач холбогдолтой зүйл вэ? Хэрвээ Монгол улсад ийм уулзалт зохион байгуулагдвал за Монгол улс бол мэдээж бол хуучин социалист орон багтай хойд солонгостой маш найрсаг харилцаатай байсан. Солонгосын дайны үед Америкийн бөмбөгтгч нар одоо Пёнгянг бөмбөгдчих үед бол Пёнгянг дүүл гадаадын улсын элчин сайд нараас царийн ганц одоо Пёнгянгд үлдсэн элчин сайд нь Монгол улсын элчин сайд байт юм элэ. Энэ утгаараа ч гэсэн бас хоёр улсын хоорондын харилцаа бол маш найрцаг харилцаатай байсан. Ким Ил Сунг үүсгэн байгуулагч нь Монгол улсад хоёр удаа ажиллаж байсан. За гэхдээ 90 он гарснаас хойш бол Монгол улс бол хэдийн ардчилсан орн болсон гэж хэлсэн. Хуучин найзуудаа бол найз орнуудаа бол мартахгүй байх юм олон улсын бодлого баримтлаж байсан юм байлээ. Энэ утгаараа ч гэсэн хуучин социалист одоо ч гэсэн социалист хэвээрээ байгаа хойд Солонгос, Куб, Вьетнам, Лаос зэрэг улсуудтай бол одоо найрсаг харилцаатай хэвээрээ байгаа. За энэ утгаараа ч гэсэн Монгол улсын хувьд бол мэдээж жижиг улс учраас бүх одоо зарим төрийн удирдлагууд манд бахархалтаар хилдэг. Монгол улс бол ямар ч улстай бол дайсан биш. Энэгээрээ Монгол улс бол бахархтгаа гэж ярьж байсан. Гэхдээ тэр нас өнөө. Энэ утгаараа ч гэсэн за гурт хөршийн бодлого гарч ирснээрээ. За хойд болон урд хоёр хөшөөсөө гадна гурдгч гэдэг нь адилхан арчилсан. За зах зээлийн нийгэмтэй ийм улс орнуудтай бол одоо найрсаг харилцаатай байна. За тэнцвэржүүлэх зорилготойгоор гурдч хөрш бол за Монголын үндэсний айлгын байдлын зөвлөмж байдаг тийм ээ. Монголын эдийн засгийн оролцооны 3/1 нь Орос, 3/1 нь Хятад та хэтрүүлж болохгүй аль нэгийг нь. За гурд хөрш нь бас мэдээж бас 3/1-тэй тэнцүү байна гэсэн юм бодлоготой байгаа. Энэ утгаараа чсэн за хойд Солонгос, за Америк нэгдсэн улстай зэрэг найрсаг харилцаатай цөөхөн орнуудын нэг бол Монгол улс. За бусад нь бол магадгүй Швейцар гэх мэтлэн одоо төвийг баримтлагдсан улсууд бол байж болох юм. За хэдий магадгүй жоохон мөрөөдчихж магадгүйч. За Трамп Ким Жонг Ун хоёрын уулзалтыг Монгол зохион байгуулах нь хэдий бас мөрөөдөл байж магадгүйч. Монгол улс бол энэ хоёр улсыг энэ хоёр одоо улсын тэргүүнийг Монгол улсад уулзуулах бас нэг байршил боломжтой газруудын нэг гэж одоо олон улсын хэвлэлээр бүгд бас ярьж хүлэн зөвшөөрж байгаа нь за хинч бол одоогийн байдлаар бол Монголыг бол энэ жигсаалтаас бол хасчаагүй байгаа нь бол за Монгол улсын бас гадаад бодлого бас энэ олон улсын тавцанд бас ямар бас байр суурьтай нэрэмдтэй байгаа нь бас харуулж байгаа хаа гэж бодож байна. Тэгэхээр өмнө нь бол яг хуу Монгол улс бол энэ бүс нутгийн аюулгүй байдлын талаар бол маш идэвхтэй ажилладаг. За Улаанбаатар яриа хэлэлцээрч гэдэг юм уу те. За бас Евро Азийн чуулга АСЭМ гэх мэт уулзалтууд болсон л тоо. Тэгэхээр энэ уулзалтуудын энэ өмнөх уулзалтуудын үр дүн Монгол улсын одоо нэр хүндэд ер нь хэр нөлөөлж ирсэн бэ? За энэ уулзалтыг одоо магадгүй бид нэр зохион байгуулах хэд одоо бид нар юу хийх гэсэн юм бэ? За гол одоо мэдээж бол одоо санаа зовж зүйл бол мэдээж аюулгүй байдлын хувьд бол Монгол улс энэ хоёр улсын төр ялангуяа Америкийн ерөнхийлөгчийн аюулгүй байдлыг бол за урд нь бол Монгол улсад бас яг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч айлчжсэн учраас бол энд бол тодорхой хэмжээнд туршлагатай. Гэхдээ хоёр улсын хоёр өөр одоо дайсан гэж хэлж болох за найрсаг бус харилцаатай хоёр орны улсын тэргүүнийг Монгол улсад яхад бол аюулгүй байдлын зүгээс нь
бид нар анхаарах шаардлагатай. Гэхдээ урд нь бол томоохон хэмжээний уулс зохион байгуулсан учраас за мэдээж бол Америк нэгдсэн улс болоод Хятадын дэмжлэгтэйгээр болоод дэмжлэгтэйгээр бол аюулгүй байдлыг бол хангахад бол асуудалгүй баг. Гол нь зүгээр яг олон улс орнуудын одоо нэр дурдгаж байна л та. Жишээ нь бол яг хоёр Солонгосын дундх бол тийм нөгөө зэвсэггүй бүс үүдэг тийм ээ. DMC гэж хэлээд байдаг. Тэнд бол хамгийн боломжтой байж болох юм гэсэн яаж юм. Зас дээрэс нь өмнө нь бол Скандинавны орнуудын нэр бол дурдгаж байна. За хойд Солонгосын дипломатууд бол Швед болоод Финляндд бол бас уулзтыг явьж байгаа юм билээ. За урьдчилсан нэг уулзал одоо Финляндд удахгүй болох гэж байна билээ. Энэ бол Америк, Мөн Солонгос, Хойд Солонгос гэсэн улсууд Финляндд одоо нэг уулзах гэж байна билээ. Энэ бол яг уу Трамп Ким Жонг хоёрын уулзалтын урьдчилсан одоо энэ талаар ярилцах гэсэн уулзалт болох юм билээ. Одоогоор бол гэдэг Монгол улсыг бол чагсаалтал хасцсан зүйл байхгүй байгаа учраас бол Монгол улс энэ боломжийг харин ашиглаад Монгол улс энэ олон улсын харилцаан геополитикийн тавцанд бол бас хүлэн зөвшөөрөгдсөн улс гэдэг нь бол харуулах боломж байн ганигаа мэдээж бол яриад ах шаардлагатай гэж бодож байна. За ерөнхийдөө хамгийн газрын зүгээс бол шаардлагатай зөв уулзалт өн хийгээ явж байна. За санаачлагын анх бол бий болох тоо өмнөх ерөнхийлөгч хэлбүүд орж бол жиргээ дээрээ бичсэн байсан шууд Трампыг таглаад те жиргэсэн байсан. За энэ санааг бол ерөнхийдөө хамгийн газар бол өргөжлүүлж за аваад уулт цохиг уулзалтууд нь за Баттулга ергэлэгч бас Трамп ергэлэгч бас загт битсэн. Энд дээр ч бас дурсан байлээ. За ингээд 2 дахь сэдв рүү орцгоё. За манай нэвтрүүлгийн 2 дахь сэдв маань за авилгалтад тэмцэх газраас Turquoise Scale компаниас хүсэл гаргасан байлээ. За энд болохоор 2009 оны одоо оюутлын гэрээ байгуулж явах үеийн одоо холбоотой одоо санхүүгийн мэдээллийг бол авахсан. За энэ толгойдоор ер нь бол тухайн үед одоо шийдвэр гаргах төвчөнд ажиллаж байсан хүмүүсийн одоо өөрсдийн одоо алтан тушаалаа уруугаар ашигласан байх магадлалтай гэсэн үндслээр одоо ийм мэдээллүүдийг шаардсан байна л да. Тэгэхээр энэ үйл явдлыг юу гэж харж байна? За яг гадны явдлынхан бол энийг бол одоо Rio Tinto-гийн Монголын зовлон үргэлжсээр хэмжлэн жоохон сенсацлсан гарч ихтэй нийтлүүд үл гаргаж ийлээ. За ягаад зовлон үргэлжлээд байна гэхээр татрын ерхий газраас бол татрын акт тавьсан байгаа тийм ээ. 2013-аас 15 оны хооронд оюутлахаа ХХК татвараа дутуу төлсөн гэсэн үндэслэл бол гаргасан юм билээ. За яагаад гэвэл бас мэдээлэлтэй оюут толгой компани өөрөө энэ авилгатай тэмцэх газрын одоо шалгаж байгаа субъект нь өөрөө биш гэсэн үг бол дурдахтаагүй байна лээ гэдгийг бол Turquoise Scale мэдгдсэн байсан. За магадгүй тэгэхээр 2009 оны хилцээрийг гол хийсэн хүмүүсүүд нь хэн бэлээ гэхэлэр ч одоо тухайн үед бол Баяр Иргэний сайд байсан. За зоригт бол эрчим хүчний уулуурхай эрчим хүчний сайд байсан тийм ээ. Баяр Цогцонгийн сайд байсан. Ганс өх байгаль орчны сайд байсан. За Баяр Иргэний сайд байсан. За гэрэн дээр болохоор 3 сайдын гар үсэг гэдэг шүү дээ. Сайн яг дурдсан. Нэг дурдсан 3 сайдын гар үсэгтэй юм гэрээ байдаг. Тэгэхээр энэ этгээдүүдийг л одоо шалгаж гин гэж л одоо ойлгохдохоор хүсэл тавьсан. Гэхдээ хүсэл гэдэг нь бас сайн ойлгох хэрэгтэй. Шаардлага биш. Мэдээлэл өхийг бол яг Turquoise-ийн мэдээлэлдэр бол хүсэлт гэдгээр бичсэн байсан. Тэгэхээр энэ яг ойлгох компани энэ мэдээлэл өх одоо албатай юм уугүй юм гэдэг нь бас тодорхой бус байна. Ойлгохтой тэмцэн газраас энийг тодруулах шаардлагатай баг. А гэхдээ мэдээж бол санаа зовхол зүйл бол байна. Хэрвээ эрх мэдлээ ургуулсан ашигласан нэг төрлийн албан агч байвал тэрийг нь бас уруулан ашиглуулахад нөлөөлсөн бас нэг ховийн үйлчлийн буюу одоо энэ Turquoise Scale нь Rio Tinto-гийн бас нэг нөхөр байж бас компани байж болох учраас энэ мэдээллийн цаанаас нь энэ одоо шалгаж байгаа байдал нь шалгалт нь одоо өргөжлөөд магадгүй илүү бүр компани төвшөндтэй ойлгох компаниг бүр шалгаад эхлэх за толгой компаниг Rio Tinto-г шалгаад их юм шалгалтууд болж өргөжчих бол одоо хэлж мэдэхгүй юм тийм учраас бол энээр бол бас болгоомжтой хандж байгаа нь бол аргагүй хаал уусын хэвлийнхэн ч гэсэн хөрөнгө оруулагчны ч гэсэн энэ тал дээр бас нэлээд болгоомжтой хандж байгаа шүү. Тэгэхээр одоо яг одоо энэ талбаатайгаар за би бас хэл мэдээлэлс харж яхад ерөөсөд баярыг бол бас нэлээд удаан шалгасан гэсэн ийм мэдээлэлс явж ирсэн л та. Тэгэхээр ер нь одоо энэ талбаатай бас олон нийтийн дунд ч гэсэн бас нэлээд одоо яриа бас их үүсдэг. Тэгэхээр ер нь
энэ оюутлын гэрээ гэдэг нь өөрөө маш том гэрээ. Гэтэл энэ гэрээг байгуулсан процесс өөрөө хэр одоо шударга авсан, хэр нээлттэй байсан гэж таарч байна. Би наах тэр процесс үйл. За, процесс нь бол тухайд бас яг хилцээр байгуулахаас өмнө бас энэ бас нэг ажиллаж исэн бас яг Монголд исэн байсан л та тэр үед бол бас хилцээр нь нилээ нууц байдалтай л явж исэн нь бол үнэлтэй. За, урд нь бол эн чин 2003 оноос хойш миний ойлголтоор бол энэ ойлгоог хилцээр бол явагдаал нааш цааш одоо гэрээний төсөл одоо нэг очоод буцаагдаал анх бол одоо 34 үеиг эзэмшдэг биш те өөр байдалтайгаар гэрээ явжсан боловч тухайд бол төлөвлөж шүргдэггүй. За, тэгээд 2006 онд ашт малбалын тухай хууль гараад энэ дээр стратегийн орд гэдэг ойлголт оруулад хувийн өрнг оруулалтаар хийсэн бол 34 өртлөхөө төр эзэмшнэ гэж заажиж одоо миний ойлголтоор бол тэгж одоо төр эзэмшэлтэй болгочиж бас олон нийтэд төлөвлөж шүргэх эх хурлаар батлах шаардлагатай учраас эх хурлын цаана бол мэдээж иргэд байгаа. Хэрвээ 100% одоо хувийн өмчт болгоцсон байсан бол эх хурлаар бас батлах магадлал нь бас ингээд бага байгаа гэсэн учраас энэ төрийн эзэмшил оруулж ирсэн баг. Тийм утгаараа тэгжиж бол тухайд бол хүлэн зөвшөөрүүлжсэн. За, гэхдээ хардлт бол маш их байдаг. За, хин 30 одоо зарим талын хүмүүс бол одоо гадны байг хөрөнгө оруулагчдын өгснгийг бол маш эсэргүүцдэг. Төрийн баялаг байгальд байх, гадд байх баялаг бол төрийн мэдлэгэл, ард түмний мэдлэгэл янз бүрээр ярддаг хүмүүс байдаг шүү дээ. Энэ тохиолдол бол мэдээж хардлт бол байгаа нь үнэн. Гэхдээ юу ойлгох хэрэгтэй гэхээр оюутлын төсөл маань бол Монгол улсын эдийн засгийг бол одоо чирж авч явж байгаа. Хамгийн том бүтээн байгуулалт. Одоо эрдэнтийг бол татвараараа бол мэдээж холд авцсан. За, ажиллаж байгаа хүмүүсийн тоогоор ч гэсэн 100,000-аар явцсан. Их их нь монголчууд. Ер нь эдийн засгт үзүүлж байгаа нөлөөг нь үзсэн харахад бол хэдэ хоорондоо ингэж хэрэлдэл байгаадсан бол эдийн засгт нөлөөл хин нөлөө бол байхгүй л ах байсан. Тэгэхээр ямар ч зөв хөдөлгсөн зөв байсан. Энэ бол хинч бол бизнесийн төлөв бол энийг бүгд л хүлэн зөвшөөрөх бах. За, харамсалтай нь бол мэдээж 2009 оноос хойш энэ улс төрийн одоо зэвсэг болцсон. Сонгуул бол улс төр хийх зорилгоор бол дандаа оюутлогоо өсгөж ярддаг. За, аль аль нам дотроосоо бас хуваагдцсан энэ оюутлогын асуудал дээр. Оюутлогоо эсэргүүцдэг нэг намын фракц, оюутлогоо дэмждэг нэг фракц байхад ардын намч гэсэн адилхан дэмждэг нэг фракц, дэмждэггүй нэг фракц байна. Мэдээж бол энэ гэрээг бол төгс төгөлдөр болсон гэж хэлэхгүй бах, хинч хэлдэггүй. Рио Тинто гэдэг хэдэн дэрбум долларын компанитай хэд дахин бага эдийн засгтай Монгол улс хилцэн ирэх бол мэдээж хүндхэн байсан. Баяж таараа. Бид нар зөвхөх бас шаардлагатай хуульч зөвлөхүүдээ авсан үгүй бас эргэлзээтэй байдаг учраас. Нэг зүйл бас хэлэх зүйтэй. Одоо татвартай холбоотой энэ акц дээр өнгөрсөн дөрөлтгийн арай Туркосил компани өнгөрсөн оны санхүү үйл ажиллагааны тайлбар гаргасан байлаа. Энэ дээр энэ татврын одоо тавьсан актыг бол эсэргүүцэхэд мэдэгдэж одоо мэдэгдэл хөрвүүлсэн юм байлээ. За, мэдэгдэл хөрвүүлсний 60 хоногийн дотор одоо ухаанд 60 хоногийн дотор одоо хилцээр хийх боломж өгөөд за 60 хоногийн хугацаад өцөд нь бол хилцээр төрч чадахгүй бол олон улсын арбитр тандж болох юм ирэх нэгддэг. Одоо энэ хөрөнгө оруулалтын гэрээнийхэн дагуу. Тэгэхээр ерөн зүгээр нэг асуулт гарч ирнэ л да. Юу гэхээр за ер нь авилгалтаа авилга гэдэг маш том асуудал байгаа. Энийг бол нийгмээр ярилцаж байгаа юм уу? Тэгэхээр авилгалтаа тэмцэхэд энэ авилгалтаа тэмцэх газар гэдгийг байгуулсан өөрөө хэр ер нь за үр дүндээ байваа. Өнөөдрийг ер нь бол одоо өнөөдрийн өнцгөөс бол дүгнэх хэмжээнд болчлол гэж харж байгаа шүү дээ. Хангалттай хугацаа өнгөрлөө. Гэтэл одоо хүмүүсийн дунд энэ авилгалтаа тэмцэх газар чинь үнэхээр яг одоо авилгах зэрэг барьсан юм уу, бариаг юм уу гэдэг. За, жижигэн жарайхануудтай л хөөцөлтэй байдаг гэдэг яриа бол байдаг тийм үү? Тэгэхээр энэ авилгалтаа тэмцэх газрын үйл ажиллагааг ер нь юу гэж харж байна? За, мэдээж бол сайн ажилласан гэж бас та хинч хэлэхгүй байх та. Гэхдээ авилгалтаа тэмцэх одоо тусгай одоо газар байх нь зөвгүй юу гэдэгт би бол зөв л гэж бодож байна. Гол нь харин энэ АТГ-гээ улс төрийн нөлөөнөөс хараад бус байлгах чадсангүй юу үгүй. Өмнө нь бол дандаа ерөнхийлөгчийн санал болгосноор их дарган томилгддаг байсныг одоо сайхнаас л харин их хурлаас томилдог болсон байгаа. Гэхдээ л аливаа улс төрийн нөлөөнөөс үл энэ авилгалтаа тэмцэх газар дээрээс нь авилгалтаа тэмцэх газрыг улс төрчдөөс хин хамгаалдаг байх хэлээр одоо АТГ-г улс төрчдөөс хамгаалах бас нэг тийм
шаардлага байдаг бах. Нөлөө маш их байдаг болов уу гэж бодож чинь зүгээр айлхтаа тэмцэхийн тулд тусгай газар байх нь бол зөвл гэж бодож чинь. Гэтэ мэдээж бол үйл ажиллагаанд нь бол одоо сэтгэл хангалуун хинч хүн байхгүй бах. Гол нь одоо хамгийн том хэрэг нь бол магадгүй ерхийлэгч хасан их баярл АТГ-ийн ял оноосон хэрэг гэж магадгүй. Тэрнээс одоо хойш бол томоохон хэрэгүүдийг бол одоо нэгч одоо шүүхийн шатанд үргэж байгаагүй юм л байгуулах болоод байна л да. Улс төрийн нөлөөлөх орцсон газар гэдэг баг. За тэгээд томилгоо нь их хурлаас яваад байдаг. Дээрээс нь одоо олон нийтийн юу гэлээ? Олон нийтийн айлгын тэнц газрын олон нийтийн зөвлөл хэлээ тийм. Зөвлөл нь болохоор эргэлгчийн нөлөө орцсон газар шаардаад ингээд одоо хин хин л одоо улс төрийн томилгоо юу? Томилгоо байгаа учраас л айлгатай ингээд тэмцэх газар бол одоо хараад буусаар бол ажиллах гэнэ л тодорхой л да. За ингээд төвтрүүлгийн 3 дахь зэдвэр орцгоо. За манай 3 дахь зэдвэр маань татврын багц хууль одоо шинжлэхдэг гэж хилцүүлэг өрнөж байна. За сангийн яам болон татврын ерөнхий газраас одоо цуврал одоо хилцүүлгүүдийг бол зохион байгуулж байна л да. Тэгэхээр одоо энэ засгийн газрын зүгээс бол татврын багц хуулийг шинжилж байгаа зорилго нь бол за илүү одоо татврын бааз цуураа нэмэгдүүлэх. За нөгөө талаараа ер нь татвар төлөгчдөрт илүү татвар төлөхөд илүү хялбар болгох механизмыг сайжруулах гэх мэт ийм одоо зорилгоор бол энэ татврын багц хуулийг шинжилж байгаа гэж харж байна. Тэгэхээр ер нь одоо өмнөх засгийн газрууд ч гэсэн баг бүхэл засгийн газрууд татврын багц хуулийг авч яваад шинжилнэ гэж ярьдаг. Тэгээд тодорхой бас хангалттай өөрчлөлт хийсэн юм уу тэгээд өнгөртгөлтөө. Тэгэхээр энэ удаагийн татврын багц хуулийн шинжилт ер нь ямархуу төвшөнд явж байгааг харж байна. За ямар ч сан нэг таалж байгаа одоо сайн шах зүйл бол урд нь бол ямар ч одоо хуулийн төслийг ингэж өргөн хүрээнд хилцүүлэг хийжсэн тохиолдол байхгүй байна. Өдөр болгон л одоо мэргэжлийн байгууллагуудыг цуглуулж тэ минь татрын багцлын танилцуулгыг бол хийж байна. За манай бизнесийн бүх төлөөллийн байгууллагууд энэ татрын одоо хилцүүлэгт нь оролцож байна. Тэмч утгаараа сангийн яам нь бол одоо олон нийтэд сурчлах ажлаа бол маш сайн хийж байна. За төрийн дурдсан бас концепцийн үед бол мэдээж бол зөв. Урд нь бол татвар төлөх татрын тайлангаа өгөхөд бол мэдээж жижиг ялангуяа жижиг компаниуд бол маш хүндрэлтэй байдаг тийм ээ. Улирал болгоо тайлан өгдөг. Дээрээс нь нөт төлөгч олчвал сар болгоо нөтийн тайлан өгдөг. Одоо энэ зөрчлийн тохиолын хуулиар бол одоо хоцроо бол бүрийн илүү торгуультай болцсон ингээд мэдээж бол жижиг компаниуд бол байнгын одоо мэрэгсэн нэгтлэн бодлох бол хөсөлөх бол мэдээж хүндрэлтэй байдаг учраас энэ талаасаа мэдээж жижиг дунд компаниуд илүү одоо хэлбэршүүлсэн тийм ээ. За улирал болгон тайлан өгөх шаардлагагүй жилдээ 2 удаа энэ тайлан өгөх. За 50 сая хүртэлх орлого тийм ээ. 50 сая хүртэлх жилийн орлоготой бол одоо аж ахуйн нэгжийн орлогын 90% нь буцааж өгөх. Мэдээж бол энэ татрын базаа нэмэхийн тулд буюу одоо татраас зайлсхийдэг эсвэл татраа үнэн зөв тайлангаа өгдөггүй компаниудыг л ил болох боломжийг нь олоод одоо татрын базаа нэмэх нь бол мэдээж бол төрийн гол хийх ёстой ажлуудын нэг тийм ээ. Урд нь бол сая олон улсын валютын сангийн шаардлага гэж бас хэлж болохгүй. Хоёр талын одоо тохиролцоод татрыг бол аль хувь хүн дээр ч нэмсэн. За аж ахуйн нэгжлэр бол нийгмийн даатгалын шим нэмсэн. Тэгэхээр тэр үед тохойд бол шөөмжлүүлээчсэн шүү дээ. Одоо татрын база нэмээгүй байж одоо татраа нэмээд гэдэг бол мэдээж буруу. Тэр бол мэдээж буруу. А гэхдээ тохойд бол олон улсын валютын санд төсвийн орлогоо нэмэгдүүлэх одоо баталгаа харуулах шаардлагатай байсан учраас тэгж одоо татраа нэмсэн жиж одоо баталгаа босны үндсээр л олон улсын валютын сан болоод түнш байгууллагуудаас л тодорхой хэмжээнд одоо үрдсэн санхүүжилтийн хөтөлбөрт бол хүлэн зөвшөөрсөн баг. За ингээд одоо эдийн засаг маань гайгүй болоод төлсөн хэмжээнээсээ даваад ирэхлээрээ төр ингээд буцаад одоо тэр нүдэн зөөлрүүлэх боломж гарч ирж байна. За тодорхой хэмжээнд гэсэн зөөлрүүлсэн байгаа тийм хувийн орлогын шатлсан татрыг бол буцаацсан 10% буцаацсан байгаа. За дээрэс нь гэхдээ цаана бол нийгмийн даатгалын бас нөгөө шимтгэлийн нэмэгдүүлсэний бол хэврээ байгаа. Тодорхой хэмжээнд бол нэмэгдсэн хэврээ гэж хэлж болно. За зүгээр энэ татрын база болоод энэ мэдээж аж ахуйн нэгж хувь хүмүүсийн орлогоо үнэ шударгаар төлдөг болохын тулд бас төрийн ялангуяа татврын байцаагч татврын эргэн газрын соёл нь бас маш өөрчлөгдсөн шаардлагатай юм бол гэж бодож байна.
Тэгэхээр төр одоо нэг юм үг гэдэг штэ. Төр оршихуудаар татвар буй. Татвар буйдаа төр оршихуу гэдэг. Энэ татврын ерхий газрын гадаа ингээд том чулуун самбарт юу гэдэг л хөшөөн дээр ингээд бичсэн байдаг л та. Тэгэхээр энэ үгний дараалын ингээд солих хэвээр болов гэж бодож байна. Татвар төлөгч байгаа учраас төр байгаа. Төр байгаа учраас за татвар байгаа гэдэг. Энэ жоо дараалын солиж. Тэгэхээр энэ маш том одоо философийн ялгаа гарч ирэх гээд байгаа байхгүй. Эхлээд хин өндөг юу өнөөс гэдэг шиг эхлээд татвар төлөгч байгаа учраас тэр татврын үндсэн дээр чинь төр одоо оршин тогтдог ийм одоо ойлголттой болоод ирэхлээрэ хин хинийхээ одоо босс вэ гэдгээ тодорхой болох хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй бол төр нь байгаа учраас татвар байгаа гэдгээр ячвал төр нь босс юм байна. За татвар төлөгч нь одоо ажилтан юм, цэрэг юм байна гэсэн ойлголт. Манай татврын байцаагч нар ерхий яг зүгээр хой хүнийн талаас нь яриаггүй зүгээр энэ хуучин одоо магадгүй социалист нийгмээс үлдсэн тийм хин босс вэ гэвэл төр нь босс гэдэг тийм сэтгэхүүн манаас энэ зах зээлийн нийгэмд шилжихтэй тэр хэвээр нь үлдсэн юм бол төрийн байгууллагууд зарим зүйл дээр нэлээ авч үлдсэн зүйлэд их байдаг. Тэгэхээр энэ эхлээд нэг концепцийн үед солихын тулд эхлээд татвар төлөгчөө хүндэлдэг, харилдаг. Татвар төлөгч нь босс. За тэрний татвар төлөгчтэн төлөө ажилтдаг газар нь төр нь байх ёстой. Ингичээч одоо зөв бид нэг оюул гарах гэдэг юм л да. Тэгэхээр нэг энэ дээр нэг ийм асуудал гардаг л да. Ер нь татврын асуудал бол татврыг хэр шударга байна вэ гэдэг асуудал байгаа. Тэгэхээр тодорхой нийгмийн хэсэг бүлэг хүмүүс нь татвар их төлөө гэдэг. Гэтэл татвар төлдгөө бас хэсэг бүлэг хүмүүс байна. Одоо энэ дээр бол жишээлхэн малчд, наймаачд гэх юм уу ийм бүтэн одоо маш их орлоготой, яг үндэ бол маш их орлоготой мөртлөө ерөөсө татвар төлдгөө. А тэгтээ эргээд төрийн үйлчлэгийг авч яадаг, хөтж яадаг ийм хэсэг бүлэг хүмүүс байна. Тэгэхээр энэ дээр татврыг шударга болох тал дээр одоогийн хилсэж байгаа хууль маань ер нь энэ тал дээр заалтууд орж байгаа болов уу яаж вэ? За, малчд наймаачд дээр нэмээд бас уран бүтээлчдийг бас нэмчих нь зүйтэй баг. Аа бас магадгүй тамирчид ээж магадгүй тий. Ер нь бид яг бид нэр бодлохоор уран бүтээлчтэй ч юм уу малчтай наймаачтай дэмжиж болно шүү дээ. За, та малчин бол таны татвар угаасаа л анханасаа л 1% байна гэд. Гэхдээ уул нь бол яг татвар дээр бол хувь хүний орлого болгоно л одоо 10% тийм үү? Аа хувь хүний орлого болгоно л одоо нийгмийн даатгал төлөх ёстой гэдэг. За яг юу нийгмийн даатгал бол арай өөр бах. Аа сайн дураараа төлж болдог учраас. Аа малчид бол наймаачд бол адилхан л одоо орлого олж байгаа бол бид нартай адилхан 10% татвараа төлөх ёстой байдаг тийм ээ. Аа зүгээр альва нэгэн аж ахуй нэгжийн доор ажилтдаг бол учраас одоо өөртөө сайн дураараа орлогоо мэдүүлэх, сайн дураараа татвараа төлөх юм шаардлагатай байгаа учраас энэ малчид наймаачд энэ боломжийг нь ашиглаад бол татвараа төлдөггүй бага. А гэтээ мэдээж бол баян малчин байна тийм ээ. Хэдэн мянган малтай малчин байна. Тэр хүнийг одоо нэгч татвар төлдөггүй гэж бодхолоор бас шударгагүй санагдна. За дээрэс нь малчд бол ноосоо зараад дээрэс нь ноосны нэмэгдэл авдаг тийм ээ. Ноолороо зараад дээрэс нь зарсан мөнгөн дээрээ нэмээд төрөөс одоо ноолорын нэмэгдэл гэж авдаг. За дээрэс нь мэдээж бол ган гачиг болохлээрэ төрөөс дэмжлэг үзүүлдэг тийм. Ингээд бас зарим талаараа шударга бус тал бий. Энэ бол мэдээж бол бас нэг талаасаа улс төртэй холбоотой, нэг талаасаа бол бас Монгол улсын Монголын соёлтой холбоотой байна. Улс төр гэдэг нь бол мэдээж яг орон нутгийг төлөөлдөг их хурлын гишүүд нь яг хүн амынхаа пропорцоор бодхолоо орон нутгийн төлөөлдөг их хурлын гишүүд бол хотын суурин одоо иргэдэд төлөөлдөг их хурлын гишүүдээс илүү байдаг учраас мэдээж бас энэ дээр нэг тийм юу гараад байна л да. Сонирхлын зөрчил байгаа тийм ээ. Одоо өөрийнхөө сонгогддог хүмүүсүүдийн дээр татвар тавих нь бас тэдний хувьд бол мэдээж бол улс төрийн хувьд бол хэцүү шийдвэр. Яагаад бас нэг соёлын асуудал гэж ярьсан учраас шалтгаан гэвэл бас нөгөө талаасаа Монголын нэг тийм бодлогоос явдیں۔ Тэр нь бас мэдээж бол мал аж ахуйгаа хэвээр нь авч үлдэх Монгол улсыг одоо гол одоо нүүр царай болсон тийм ээ. За Чингис хаан, за дээрэс нь нүүдэл ахуй чинь Монголын нүүр царай болсон бусдыг Монгол дэлхийд Монгол улсыг одоо онцгой болгож харагдуулдаг нэг зүйл учраас тийм утгаараа бол энэ төрөөс нөгөө бас нэг тодорхой хэмжээнд татаас гэж ойлгож бас болох юм. Гэхдээ л бол одоо малын тоо бол мэдээж бол түүхэн хэмжээнд өрцөн байна тийм ээ. За энэ утгаараа Монголын улс бэлчээрийн даац нь хэтэрсэн байгаа. Энэ тэгэхээр аль аль бансад балансыг бодох хэрэгтэй байна л да. Малынхаа тоо гэж жоохон багасгах шаардлагатай байна тийм үү? Тэгэхээр татвар багтаа тийм үү? Тэр хөшүүргэн найрын тийм татвараар байж болох юм тийм ээ.
нөгөө талаасаа одоо мэдээж бол байгаль орчин за 70% нь цөлчсөн байна. Бид тэрэ 100% цөл амьдрдаг болчвол цаана маш том одоо эдийн засгийн нөлөө үзүүлнэ шүү дээ. Өдөө аж ахуй байхгүй болох нь тийм тодорхой хэмжээндээс аль жуучл за үндний ус байхгүй болох ийм аюулуд байгаа учраас энэ балансын эзэг болох хэрэгтэй байна л да. Мэдээж бол мал аж ахуй мал одоо малчны соёл бол мэдээж бол мөр зэрэг болсон зүйл Монголын бас жуулчин татах бас нэг одоо нэг гол хэрэгсэл тийм ээ. Ийм утгаараа бас мэдээж бол шууд одоо бүгднгийн одоо маш хатуу татвартай болох талаас нь бол бодох юм бол бас юу эхэндээ бол шууд бол хэцүү яж магадгүй. За ингээд дөрөв дэх дөрөв орцгоё. За үндэсний статистикийн төв хороноос мэдээлснээр бол за энэ өвөл бол 700 гаруй мянган мал хорогдсон байгаа. За энэ бол 2011 оноос хойш хамгийн их мал хорогдсон жил болж байгаа юм байна л да. Тэгэхээр за одоо энэ өмнөх үеихтэй өмнөх оныхтай харьцуулах юм бол ойролцоогоор ер нь 5 дахин их мал хорогдсон юм байна л да. Тэгэхээр за энд маш олон одоо аймагуудад ер нь бол зудны зуд нүүрлсэн байна. Тэгэхээр энэ зүгээр ер нь эдийн засгийн утгаараа ямархуу одоо шилжих юм бол эдийн засгийн үдээр харах юм бол энэ ямар асуудал байна? Мэдээж бол за малын тоо хорогдохлоорэ мэдээж шууд нөлөө үзүүлдэг нь бол одоо хотод амьдарч байгаа хүмүүс үл тийм махны үн тийм ээ. Махны үн бол инфляцийн одоо манай саксны тийм инфляци одоо өргөн хэрэглээний барааны одоо гол хэрэгслийн нэг гэдэг учраас хавар бол махны үн нэмэгдэх одоо тийм дөр зөр гэж болох юм. За нөгөө талаасаа одоо мэдээж бол энэ харьцангуй учраас зарим 700 мянгаыг бол зүгээр яг одоо бид нар чи юу илээ 60 хэдэн сая малтай тэдний 700 мянган л өгцөн гэхлээр нэг тийм их одоо хуваарь бол нэг тийм их тоо биш боловч энэ чинь нийтээр яатсан 700 мянганд бол одоо нэг газар те цөөн хэдэн газар одоо 10 хэдэн аймагт одоо ингээд төвлөрсөн учраас бол зарим малчд бол бүх одоо малаа алдсан байх тохиолдол үүсэж байгаа юм тийм ээ. А энэ утгаараа за мэдээж хотлоо нүүх нүүдэл буцаад нэмэгдэх одоо уул нь бол одоо утаа гаргадаг хашааг бол хоригдсан байгаа шүү дээ шинэ хашааг бол нөгөө талаас нь мэдээж тэдний одоо орлогын гол их хөөсрөөдөг хүүхдүүдээ их сургуульд явуулдаг энэ бол мэдээж том нөлөө үзүүлнэ. А зүгээр яагаад бид нэр зод гэл одоо өвөл олгон бас ярддаг тийм тодорхой хэмжээнд яг хөө мэдээж бол зуны байдлаа шалтгаална өвлийн бас хүүдэн хэрэг цаас орсноос шалтгаална. Гэхдээ ерөөхдөө Монгол улс зүгээр энэ зудны бэлтгэл ер нь маш таарын юм уу да. Зөв координац хийх чадахгүй байгаа юм уу да л гэж бодож байна. Тэгэхээр 100 ган болохлээр уус даяараа бас ган биш те зарим аймагуд бол арцсангүй гайгүй сайн зуншлаг бол сайн болдог. Тэгэхээр энэ мэдээг сайн тооцоолоод зуншлаг сайн байгаа газруудаас нь нэлээд сайн өс тийжээлээ цуглуулад за тэрийг уурчлаад бас ган болсон учраас бас хөршүүдээс мэдээж үл өвс аваад за энийг уурч энэ яагаад өөхөт энэ гэдэг чи ойлгомжтой шүү дээ. Одоо өвс нь мэдээж те үлжэндээс өвцэн дуусж байгаа учраас л гаргаж хээр бэлчээрүүд бэлчээрлүүл байгаа учраас өөхөт байгаа. Тэгээд хаврыг хамгийн их өгдөг тийм ээ. Одоо өвөл бол цас нь одоо хайлаад мөс олоог байсан байдаг учраас ухаад мал нь бол идэж болоод байдаг. Хавар болохлээрээ жоохон цас нь хайлаад тэгээд өнгөл нь оройн хөлдөд за ерөөсөө мал бол ингээд ухаж авах гарах боломжтой болчихдөг учраас температурын хувьд бол дулаахан болоод ирсэн ч гэсэн мал хамгийн их хавар өгдөг. Тийм учраас 700 мянгаас бол багдгүй өшөө нэмэгдэх болов уу гэж айж байна. Тэгээд энэний бэлтгэл маш сайн л одоо төрийн зүгээс л олон жил бид нэр цууд гэж жил болгон өвөл болгон цууд болоод олон улсын байгууллагуудаас л одоо тусламж хэдэн сая доллараар өгдөг. Энэ нь бол энийг ч болно бид нэр алиад арай жоохон бэлтгэлтэй л байдаг бол болчвол зүгээр юм даа л гэж боддоо. За ингээд өнөөдрийн манай нэвтрүүлгийн цаг дуусч байна. Анхаарал хандуулсан үзэгчдээ охин маш их баярлалаа. За та бүхэн сайхан амраараа. Одоо 8 цагаас бид нар англи хэл дээр энэ мэдээллүүдээ бас хөрөх болно. Баярлалаа.